Өнөөдөр бүгдээрээ Хятадын хамгийн том автомашин үйлдвэрлэлийн компани болох BYD-ийн талаар сонирхолтой мэдээллүүдийг авнаа. BYD бол үн цэн зөвлөсөн хөрөнгө оруулалтаас илүү эрсдэл дагуулсан venture capital-ийн таамаглал дээр тулгуурласан хөрөнгө оруулалтыг харагдав. Гэвч зарим хүмүүсийн хувьд BYD-ийн хуулбарлах хэдих үйлдвэрлэл явуулах өрсөлдөгчөө зайлуулахын тулд харгас тактик хэрэгэлдэг гэж буруутгагдаж, барууны орнуудад томоохон аюул заналт хэлмэтээр харагддаг. Тэднийг уучин домгуудыг нураах уриалга гаргасан гэж хүртэл мэдээлж байна. Тэгвэл одоо бүгдээрээ BYD-ийн жинхэнэ түүхийг сонсох цаг нэгэнт болжээ. Үйл явдал 1966 оны Хятадд өрнөнө. Мао Зэдүн соёлын хувьсгалыг эхлүүлсэн байлаа. Энэ бол Хятад улс дэлхийн 2 дугаар дан, түүнийг дагсан иргэний дан, өсгөлнгийн гамшигаас хараахан сэргэж амжаагүй байсан хүнд хэцүү цаг үе байв. Энэ өсгөлөнд Анхо муж хамгийн их нэрвдэж Хятадын хамгийн ядуу мужуудын нэг болж. Яг ийм найдваргүй газарт Ван Жэнфу 1966 оны 4 сарын 8-нд төржээ. Түүний ээж нь тариачин гэрийн эцэгтэй байсан бөгөөд айлын 8 хүүхдийг асардаг байв. Ван гэр бүлээ маш ядууч ажралтай байсныг дурсдаг. Түүний аав нь мужаа хүн байсан бөгөөд өндөр боловсролгүйч хүүхдүүддээ үн чудраг хөдөлмөрч ээлдэг байхыг сургасан гэж Ван хэлж байв. Бага байхад аав нь өөрийн гараар юм хийхийг харах нь түүний дотор ямар нэгэн оч хасаасан байж магадгүй. Гэвч Ваныг 13 настай байхад нь аав нь нэлгэний хорт авдартай гэж онцлогдож гэр бүлээ дижих чадваргүй болжээ. Тэд аавыгаа сүлдэж доройтсоор өвчнөр нас барахыг нь харахаас өөр аргагүй болов. Энэ гэр бүл жинхэнэ гамшиг авчирсан тул 5 их чинь яаран гэрлэж ахмаг ах нь ажлынхын тулд сургуулаа орхижээ. Харамсалтай нь тэд отхон дүүгээ асрах боломжгүй байсан тул түүнийг асрамжинд өгөхөөр зохицуулт хийж. Ван тэгээд гэр бүлдээ туслах хамгийн сайн арга бол мэргэжлийн ахлах сургуульд орж доктортой төрийн ажилд орох явдал гэдгийг ойлгов. Гэвч түүнийг сургуульдаа 2 жил хичээнгүйлэн суралцсны дараа дахин гамшиг нүрлэв. Аавыгаа нас барсны дараа ээж нь гол тэжээгч болон байсан ч тарийн талбай дээр ажиллаж байхдаа гэнт ухаан алдаж эмнэлэгт хүргэхээс өмнө нас оржээ. Хамгийн аимшигт нь ээжигээ нас орсон тухай мэдээ түүнийг дунд сургуулийн төгсөлтийн шалгалтын дундуур байхад нь хүрч тэрээр сандран гэрлүүгээ гүйснээр мэргэжлийн сургууль эсэх боломжоо алдсан байна. Ээжигээ алдсны дараа залуу Ван зүрхсэлтлийн шарахтаа оцрвоо. Том ах нь түүнийг асарч байсан ч саяхан өөрийн гэсэн гэр бүлтэй болж их нэртэйгээ хамт нүүсэн байлаа. Тэдний дараа болохыг хүсээгүй Ван өөрөө мөнгө олж тусдаа гарахын тулд сургуулиасаа гарахаар шийдэж. Гэвч ах бэр ихч хоёр нь түүний төлөвлөгөөг сонсоод уурлаж гэр бүлээ битгий салах, хичээдэд дуусгахлаар санаа зов, өөр юунд ч битгий санаа зов хэмээн түүний саналыг эсэргүүцв. Түүний ах бэр ихч хоёр нь жижиг биднээс эрхлэн шаргуу хөдөлмөрлж байваа. Тэд асар их цолиос гарan 7 хоног бүр Ваныг дэмжихийн тулд 10 yen цуглуулдаг байлаа. Нэг удаа бэр их чинь эх 7 хоногийн мөнгийг бэлдэж чадаагүй тул айлаас айл гэсэн мөнгө зээлж үн тэтгэлээ зарсаар Ванг дахин нэг 7 хоног тэсвэрлэх хангалттай мөнгө цуглуулсан байна. Гэвч тэдний бүх цолиос дэмий өргөцсөнгүй. 1983 онд Ван металл ургийн физик химийн чиглэлээр суралцахаар хэлсэж энэ түүний амьдралыг үрд өөрчилсөн юм. Том ах бэр их чойрон түүний амжилтыг өөрсдийн хормын бэлэг болох Шанхай брендийн цагаар мэлаач. Тэд мөн гэр бүлээ хамт ойлгохын тулд түүний их сургуулийн ойролцоо бизнесээ эхлүүлэхээр нүүн гэдгээ хэлсэн байна. Их сургуульд Ван илүү нээлттэй болж коммунист намд нэлсэн бүжгийн мастер цол хүртэж байваа. Гэсэн ч тэрээр гэр бүлдээ үн чивэрлэж амралтын өдрүүдээр тэдний төлөв тусалдаг байв. Тэрээр нэр хүндтэй Бээжингийн өнгөт металлын ерөнхий судалгааны хүрээлэнд аспирантурт суралцах санал авч хожим нь тус хүрээлэнгийн гүйцэтгэх захирал болсон нь асар том амжилт байлаа. Удалгүй дэрэн хүрээлэн болон Баяргангийн группийн хооронд байгуулсан зай үйлдвэрлэлийн шинэ хамтарсан үйлдвэрийн ерөнхий менежерээр томилогдов. Компани Хятадын анхны эдийн засгийн тусгай бүс болох Шинжэнд байрлаж байгаа. Дараа жил нь Ван Япон улсад байгаль орчны асуудлаас бол никель кадмий зайны үйлдвэрлэлээсээ татгалзаж байгаа тухай нийтлэн уншиж. Тэрээр үүнийг компанитай том боломж гэж харсан ч ерөнхий менежерийн албан тушаалд байсан ч түүний санааг үл тоомсорлов. Ван саяхан гэрлэж нэр нь хүүхдээ хүлээж байсан ч тэрээр алсын хараагаад ахаар шидэж ажлаасаа гарч өөрийн батарей зайны компани байгуулахаар зориглов. Зайны компани байгуулахаар шийдсэний дараа Ван том асуудалтай тулгарваа. Түүнд хөрөнгө байсангүй. Банк хөрөнгө оруулагчид түүнд татгалзсан хариу өгч тэрээр шийдвэртээ эргэлзэж эхлэвэ. Гэвч түүний гэр бүл нь дахин тусламжийн гараа сонгов. Вангийн амжилттай бизнесмен үеэл нь түүнд 2 сая 500 мянган юан зээлдүүлж, мөн дээр нэмж үеэл найзгаа авчирсан бөгөөд тэрээр Вангийн ярианд нь сэтгэл хөдлөж, насан туршийн хуримтлалаа хөрөнгө оруулахаар шийдсэн байна. Ийхүү 1994 оны 11 сарын 18-нд Шинжаан дахь металл ургийн академийн даруухан цэхэд Яди Electronics-ыг үүсгэн байгуулав. Яди гэдэг нь тэдний байрлаж байсан гудамжны нэр байсан бөгөөд сүүлдээ компани энэ тгсэд дээгүүр жагсахын тулд нэрээ BYD болон өөрчилжээ. BYD бол Build Your Dream буюу мөрөөдлөө бүтээх гэсэн үг шүү дээ. Эхэндээ стартапын нөхцөл маш уу байсан тул ажилчид зардал хэмжихийн тулд зөөврийн орд дээр зэрэгцэн унтдаг байваа. Энэ хугацаанд Ван маш шаргуу ажилласнаас болж охиныхоо төрөлтийг хүртэл өнгөрөөсөн байдаг. Ингээд Вангийн бүтээсэн компани патентын мэдүүлгүүдийг уншиж өрсөлдөгчийнхөө зай батарейг нь задлж судалсны үр дүнд BYD өөрсдийн бүтээгдэхүүнийг бүтээж чаджээ. Гэвч компани эхлэхээс өмнө дампуур аюул занал хэл байсан том асуудал байваа. Анхны хөрөнгө оруулалттай байсан ч компани автоматжуулсан үйлдвэрлэлийн шугам худалдаж авах боломжгүй байлаа. Энэ асуудлыг шийдэхийн тулд Ван анх дахь зарчмуудыг ашиглав. Тэрээр автомат роботын зардлыг үйлдвэрлэлийн явцад хувааж тооцоолоод түүнийг яг ижил байдлаар гар аргаар хийх хөдөлмөрийн өртөгтэй харьцуулсан байна. Түүний тооцоололоор Хятадын ариун ажиллах хүчийг ашиглан өрсөлдөгчөөсөө илүү хямд өртөгтэй гар ажиллагаанд суурилсан үйлдвэрийн шугам бий болгож чадхаар байв. Дээр нь нэмж дуртахад тэд өөрсдийн үйлдвэрлэлийн автоматжуулсан тэрхүү машиныг үйлдвэрлэж компаниг илүү босоо интеграцтай болгож зардлыг бас хэмж чаджээ. Энэхүү Вангийн арга барил нь асар том нээлттэй байлаа. 1 сая гаруй юаноор тэрээр өдөрт 4,000 никель кадмий зай үйлдвэрлэдэг шугам байгуулжээ. 1997 гэхэд BYD 3 жилийн дотор 150 сая зай борлуулж Хятадын хамгийн том
зай үйлдвэрлэгч болжээ. Одоо BYD өрсөлдөхөс бүтээгдэхүүнтэй болсон ч нэг асуудал байв. Тэр нь юу вэ гэхээр олон улсын томоохон худалдаа авахчид энэ компани талаар хизээж сонсож байгаагүй байна. Тэд яагаад тэдний үйлдвэрлэсэн батарей занд итгэх ёстой гэж. Тиймээс үйлчлүүлэгч болохын тулд Ван өөрийн шилдэг борлуулалтын менежер Stella Lee дэлхийн хамгийн том гар утас үйлдвэрлэгчнийг болох Motorola-гийн төв байр руу илгээв. Илгээсэн нөхөр маань баг зэрэг англи хэлтэй хайрцаг дүүрэн зайтай Жоржиа дахь төв байранд ирж нийлүүлэгчдээ сольж оронд нь BYD-г ашиглахыг ятгах хэлжээ. Эхэндээ түүний хитрхи шургуу байгаад нь дургуутж байсан ч бодлого түүний тууштай байдлыг биширж BYD-д боломж олгохоор шийдсэн байна. Stella Lee-гийн ажил нь Ваны сэтгэлийг хөдөлгсөн бөгөөд тэрээр хожим нь Америк дахь салбар компанийн гүйцэтгэх захирлаар томилогдсон байна. Ингээд томоохон үйлчлүүлэгч дараараас орж ирсээр 2002 он гэхэд BYD-н Хонконгийн хөрөнгийн бирждээр бүртгүүлэхэд бэлэн болжээ. 2003 он гэхэд BYD Японы Sanyok компаниг гүйцэж дэлхийн хамгийн том зай үйлдвэрлэгч болжээ. Энэ бол хятадын стартапын хувьд асар том амжилттай. Гэвч амжилттай өргөл төрсөн үедээ Ван сэтгэл түгших болвоо. Тэрээр өөр нэгэн эрчимтэй хөгжиж буй салбарыг ихэд сонирхон харж байлаа. Түүний дараагийн алхам бол дэлхийн хамгийн том салбаруудын нэгийг өөрчлөн гэдгийг хэнч мэдээгүй юм. Ван автомашины салбар түвшээ үзэхэр шийдэж. Тэрээр энэ санаагаа хамт олон хөрөнгө оруулагчтай танилцуулахад тэд бүгд түүнийг ухаанаа алдсан байна гэж бодож. Ван машин үйлдвэрлэлийн талаар юу ч мэдэхгүй. Тэр ч бүйл жолооны үнэлвчгүй байв. Гэвч Ван удирдах ажилтнуудынхаа хувийн зөвлөгөө, хөрөнгө оруулалтын фирмүүдийн сүрдүүлгийг үл тон 2003 оны 1 сард Kinshan Automobile компанийн 77%-ийг 270 сая йеноор худалдан авав. Энэ мэдээлэл нь BYD компанийн хувьцааг огцон монгож ердөө 2 өдрийн дотор 2.7 тэрбум Хонконг долларын алдагдлалд оруулав. Kinshan Automobile нь Японы Suzuki-тэй хамтран Pilar хэмээх хямд седан үйлдвэрлэдэг байв. Тэгээд энэхүү компаниг худалдан авсны дараа BYD нь шин загвар хөгжүүлэхийг оролдохын зэрэгцээ Pilar-ыг өөрийн брэндийн дор үргэлжлүүлэн борлуулж байлаа. Гэвч тэдний анхны машины лого нь BMW-гийн логотой маш төстэй харагдаж байна гэж зарим хүмүүс хэлснээр хэдэн жилийн дараа өөрчлөлт хүргэсэн байна. Шин загвар гаргах орлого бүтлгүүсний дараа Ван илүү танил харагдах зүйл хийхэр шийдэв. Үр дүнд нь 2005 оны 9 дугаар сард худалдаанд гарсан BYD F3 байсан бөгөөд Toyota Corolla машинтай маш төстэй байсан тул олон нийт ангийг нь сольж хэрэглэх боломжтой байв. Ван зай үйлдвэрлэх арга барилаа дуурайж гар ажиллагаа ихтэй үйлдвэрлэлийн шугам бий болгож зардлыг эрс буйруулснаар F3 загвар нь Corolla машины үнийнх нь тал үнээр үнэлэх боломжийг олгосон байна. Хэрэглэгч ч гэсэн үүнд нь эргээр хандаж 1 жилийн дотор F3-ын борлуулалт 100 мянгаыг давж энэ амжилтанд хүрсэн хамгийн хурдан дотоодын брэнд болж. 2008 онд BYD-ийн Детройтын авчоонд оролцохоор шийдвэ. Гэвч тэдэнд нэг асуудал байв. BYD тогтсон брэндүүд чиг сэтгэл татам түүх байсангүй. Хинч BYD-г юу гэдэг үг болохыг нь мэдэхгүй байлаа. Нэг хүн бүр bring your dollar буюу доллар авчир гэсэн үг гэж магадгүй мэн хошигнож байв. Гэвч удаан бодсны эцэс тэд энэхүү товчлыг build your dreams буюу өөрийн мөрөөдлөө бүтээ гэсэн утгатай болохоор шийдсэн байна. Гэвч үнэн хэрэгтээ BYD-ийн битийн авчоонд бэлэн биш байлаа. Бүх зүйл яарсан байдалтай байсан бөгөөд тэдний автомашины танилцуулгын тохимол англи хэл рүү зөв орчуулагдаагүй байсан сэтгүүлчдийн хувьд инээдмийн сэдэв болж тэд зүгээр л бичснийг нь чангаар уншиж байв. Нэг сэтгүүлч бүр BYD-г шүүмжилсэн видео байршуулаад тайлбар дээр нь Детройтэд тавтай морил одоо бэлэн болсон хойно эргээд ирээрэй гэж бичсэн байна. Тэгэхээр машины хаалган зөв хаагдахгүй байгааг л бичсэн байгаа юм л та. Гэвч зарим автомашины мэргэжлүүд энэ хятад брэнд нь анхны гибрид болон бүрэн цахилгаан автомашины загваруудыг зах зээл гаргахаар төлөвлөж байгааг анзаарсан байна. Харин Америкийн олон брэндүүд ганцхан ийм загвар хөгжүүлэх гэж тэмцэж байсан юм аа. Яг энэ үед Tesla компани Roadster загвараа танилцуулж өндөр үнэлгээ авч байв. Гэвч бүх зүйл буруугаар эргээгүй байлаа. Нааштай сайхан зүйлүүд байв. Тэр нь юу гэхээр хятадын залуу автомашины компани Америкийн хамгийн чухал хөрөнгө оруулагчдын нэгний анхаарлыг татаж чадсан юм. BYD-ийн Berkshire Hathaway компанид дарга Charlie Munger-ийн нүдэнд өртөжээ. Munger болохоор Berkshire Hathaway-ийн дарга Warren Buffett-ийг BYD компаниг илүү наривчлан судлахыг ятгсан байна. Энэ нь одоо 230 сая долларын хөрөнгө оруулалтаар компани 10% хувьцааг эзэмшгэд хүргэж BYD хувьцааны үнийг огцон өсгөж үүсгэн байгуулагч Wang 35 тэрбум йоны хөрөнгөтэй хятадын хамгийн баян хүмүүсийн игнэнд оруулав. Гэвч энэ шинжлэлийн урам зоригийн дүнд Wang үхлийн алдаа хийжээ. Wang уламжлалт машины загваруудын хөрөнгө оруулалтыг эрс танаж дийлрүүд BYD-г орхисноор компани уналтанд орж эхэлсэн байна. 2010 он гэхэд BYD-гийн орлого өмнөх хүндрэлээс 8% буурч, цэвэр ашиг нь 58% огцон онов. Бүр болоогүй дараа жил ашиг нь 88% онож, олон хүн ажилласаа гарч өргөн хүрээтэй цомхтгол явагдаж, бүтээгдэхүүний чанарын асуудал нэлээд ихссэн байна. Хамгийн муу зүйл нь юу байсан бэ гэхээр BYD-гийн хамгийн сүүлийн үеийн цахилгаан автомашиныг Америк нэгдсэн улсад танилцуулж явах үед Elon Musk-аас хятадын өрсөлдөгчийн талаар юу бодож байгааг нь шууд нэвтрүүлгийн үеэр асууж л дээ. Тэр бүр инээж эхэлжээ. Энэ цаг үе бол BYD-гийн хувьд хүндхэн үе байсан бөгөөд Wang-ийн дараагийн шийдвэр компаниг оршин тогтнох эсхийг тодорхойлох байлаа. Ингээд Wang дахин бодох хэрэгтэй болвоо. Чанарын асуудал түүнийг гүйцэж олон нийтийн дунд BYD үргэлж чанар муутай бүтээгдэхүүн гэсэн ойлголттой үлдэх эрсдэлтэй байв. Үүнийг засахын тулд Wang эрс шийдэмгий алхам хийв. Тэрээр орон нутгийн Mercedes-ийн дилерээс хамгийн дээд зэрэглэлийн S-класс машиныг худалдан авав. Дараа нь тэр машинаа BYD-гийн судалгаа хөгжлийн хэлтс рүү авчирч бүх шилдэг инженерүүдэд цуглуулад энэ машиныг задал гэж хэлжээ. Инженерүүд бие биен рүүгээ харсан ч хэн ч хөдөлсөнгүй. Эцэст нэг инженер хэлж байгаа. Дарга бид үүнийг буцааж угсарч чадахгүй шүү дээ гэж хэлв. Нөхцөл байдлыг ойлгосон Wang машиныхаа түлхүүрийг авч тансаг зэрэглэлийн машины хажуу талд нь томоос том зураас гаргаад одоо задалж болно хэмээн хэлсэн байна. Wang өрсөлдөгчдөө гүйцэхийг туйлаас хүсэж байсан бөгөөд түүнийг дэмжихийн тулд Charlie Munger, Warren Buffett нар хүнд байдалд орсон Wang дээр жишиж хөрөнгө оруулагчид түүний ард байгаа гэсэн мессежийг илгээв. Энэ маш ухаалаг алхам байлаа. Учир нь BYD-гийн шатгуунт машинууд нь зарагдахгүй байсан ч 2015 он гэхэд BYD 61,000 орчим шинэ эрчим хүчний тээврийн хэрэгслээ
борлуулж эхэлсэн юм. Ингээд тэрээр NEV зах зээлийн 11% эзэж дэлхийн номер 1 NEV компани болсон байна. Би танаас маш хэрэгтэй нэг юм хэлж өгч байна. Хэдхэн хором наашаа анхаарлаа хандуулаарай. YouTube задлан гэдэг шинэ ном гаргасан. За энэ ном болохоор англи монгол гээд 10 гаруй сувгийн сүүлийн 6 жилийн турш ажиллаж байсан туршлага дээр үндэслэн хийгдсэн байгаа. Нийт бол 1.5 сая subscribe-ыг цуглуулсан шүү дээ. Энэ олон сувг хийж байгаа. Тэгэхээр танд энэ ном яагаад хэрэгтэй гэж. Тэгэхээр шүү дээ та одоо хобби, бизнес эсвэл community ямар ч зорилготой байсан бэ? Яаж контент хийхээ яг таг ойлгох болно. За тэгэхээр энэ номд юу байгаа вэ гэхээр үзэгчдийн анхаарлыг ихний 5 секундэд яаж төвчгийг сурна, хүн рүү чиглэсэн контент хэрхэн бүтээхийг нүдэнд харагдал зааж бичсэн ном аа. За тэгээд мэдээж хэрэг өөрийн брэндээ өсгөж мөнгө олох бодит стратегид суралцсан санаанаас эхлээд эвлүүлэг хүртэл бүх алхмыг системтэйгээр зааж бичсэн байгаа. За дээр нь мэдээж хэрэг тоон мэдээлэл суурьж өсөлт авчрах стратегиуд байгаа. Хамгийн гол нь ямар ч хувцсны халаас нь багтах ийм хэмжээтэй авсаарх ном байгаа. Нийтдээ 250 онцтой буюу та ингээд гадаад дотоо хөдөө явахдаа ч юм уу наадмын амралтаар уншихад маш тохиромжтой байгаа шүү. Үүнээрээ санахад маш цөөхөн хуваар хэрэглэгдсэн байгаа. Хязгаарлагдвал тоотой гэсэн үг. Та тэгээд яг одоо энэ дээр гарч байгаа хайг буюу Pop Culture цэгийн сайтаар ороод шууд цахилаад үнэгүй хөргүүлээд аваарай. Хөргөлт үнэгүй гэж байгаа шүү дээ. Тэгээд шууд авах линкийн видеоны комент болон description дээр бас байрлуулчих. Тэгэхээр нэмжлэхэд дүү нартаа бэлгэлж гисэн яг таарсан сайхан биелэг болно шүү. Нэг номоор контент бүтээх цогц системийг гартаа оруулах гэж боддоо. Гэвч харамсалтай нь 2017-оос 2019 оны оронд бүх зүйл дахин уруудаж эхлэв. Хятадын засгийн газар ашиггүй цахилгаан машин үйлдвэрлэгчдийг цэвэрлэх зорилгоор цахилгаан машин худалдан авах санхүүжилтийг тансан байна. Энэ нь BYD-гийн ашгийг 2019 онд 1.6 тэрбум юан норт бууруулж, ван үүнийг компанийн хамгийн харанхуй мөч хэмээн зарлаж байв. Түүний гол өрсөлдөгч Tesla харин модель Y загвараа танилцуулж асар их амжилт олж байлаа. Тэгээд удалгүй COVID-19 цар тахал дэлхийд даяар зарлагдав. Эдийн засгийн уналт ирэхээр болж цомтгол хийх ухаалаг сонголт байсан ч ван бусад гүйцэтгэх захирлуудаас өөр. Тэрээр ажилчтайгаа хамт амьдарч хоолоо хуваалцсан тэдний гэр бүлийг бүр мэддэг. Тиймээс ван 3000 инженертэй үйлдвэрлэлийн шугамаа маск гар ариутгч үйлдвэрлэхэд зориулсан өөрчлөлт тушаав. Богино хугацаанд BYD дэлхийн хамгийн том маск үйлдвэрлэгч болсон байна. Энэ хугацаанд компани дараагийн үдлээ бэлдэж байв. Нууцын зэрэглэлтэйгээр BYD-гийн инженерүүд цахилгаан машины салбарт шинэ стандарт тогтоох шинэ төрлийн зайг хөгжиж байлаа. Литий төмрийн фосфатын химиж шилжиж зайны багцыг шинжилэн загварчснаар компани зайны аюулгүй байдал эдлэгээний тал дээр шинэ нээлт хийсэн байна. Үүнийг харуулахын тулд BYD хатаасаар нэвт цоосон уламжлалт зайг галд автаж байгааг харуулсан. Харин өөрсдийн LED зайн бараг л ямар ч урал үзүүлэхгүй байгааг харуулсан харьцуулсан видеог нийтлэв. Үүний зэрэгцээ чанар муутай гэсэн төсөөллийг арилгахын тулд дэлхийн шилдэг дизайнеруудаар хөгжүүлсэн шин загварыг танилцуулж эхлэв. 2020 оны сүүлээр BYD урд өмнө ямар ч BYD машинд байгаагүй загварлаг боловсронгуй байдлыг агуулсан хан седан машиныг худалдаанд гарав. Энэ машины тансаг дотоод засал нь Tesla-гийн машинуудаас ч бүр илүү харагдав. 2020 оноос 2023 онд BYD-гийн борлуулалт 427 мянгаас 3 сая болж ердөө 3 жилийн дотор 700% өсөв. Одоо BYD дэлхийг байлдан дагуулах цаг болсон гэж үзэж байгаа юм байна. Тэдний эхний зөксөөл нь Европ төв байв. Гэвч гинтийн тавгүй билег тэднийг хүлээж байв. Европ дахь эхний жилийн борлуулалтанд зах зээлийн ердөө 1.1% эзэлж маш муу байв. Олон европчуудад Build Your Dreams гэсэн үрээ таалагддаг тул компани зарим Европын загваруудаас үүнийг хасах түргэжээ. Аз төв буюу Хятад улсад урам зориг өгөх гэсэн утгатай байсан зүйл нь Европт ч тийм сайн ойлгогдоогүй байна. Хамгийн муу нь 2023 оны 9 сард Европын холбооны комисс Хятадын цахилгаан машины компаниудыг Хятадын засгийн газраас шудраг бусаар татаас авч өгнө гэж үзэн шалгалт эхлүүлж тэдэн дээр зарим татврын тариф ногдуулах ёстой гэж мэдэгдэв. Үүний зэрэгцээ Америк хэвлэл мэдээлэл Хятадын цахилгаан автомашиныг үндэсний аюулгүй байдлын занал хил хэмээн нэрлэж Америк нэгдсэн улсын зах зээлийн хаалгыг хаалт хийжээ. Энэ үед BYD Хятадын автомашины брэндүүдийг дэмжих зорилгоор нэгэн видео гаргасан бөгөөд Хятадын машины тухай хуучин томог төрөгдлийг арилгахыг гэсэн уриалтай байв. Гэвч барууны хэвлэл мэдээлэл үүнийг хуучин томгуудыг нураа гэж орчуулан барууны брэндүүдийн эсрэг дайн зарласан мэтэр тайлбарлаж асар том хэвлэлийн шуганд игдэвэ. Гэвч энэ хүндрэл бэрхшээлийн дунд тусламж гинтийн газраас ирэв. 2023 онд Бразилийн шинээр сонгогдсон ерөнхийлөгч Луада Силва Хятадын ерөнхийлөгч Ши Жинпинтэй уулзахдаа Ford орхисон үйлдвэрийг авах Хятадын автомашин компани байгаасыг асуужээ. Уг санал BYD дээр ирж тэд үүнийг хүлээн авахар шийдэж. Энэ алхамч үр дүнгөөгөө. Тэр жилдээ BYD Бразилийн цахилгаан автомашины зах зээлийн 72% эзэж Tesla гүйцэд дэлхийн хамгийн их борлуулалттай бүрэн цахилгаан автомашины компани болов. Хамгийн гол нь бразилчуудад Build Your Dreams үрэн таалагдж байлаа. Build Your Dreams нь Toyota-гоос санаа авахаас эхэлж одоо Toyota цахилгаан болон гибрид тээврийн хэрэгсэл үйлдвэрлэхэд тус хүртлээр өргөжсөн байна. Elon Musk-аар доглуулж байснаас эхлээд түүний машинд нь хүртэл зайн нийлүүлэх болтлоо өссөн байна. BYD-гийн хамгийн тууштай дэмжигчдийн нэг болох Америкийн хөрөнгө оруулагч Charlie Munger байсан бөгөөд тэрээр энэ компанид хөрөнгө оруулах нь түүний хувьд агуу завшаан гэж тодорхойлсон байдаг. Тэрээр Ван Чимфугийн том ахыг дүүгээ ядуурлаас гарах боломж олохын тулд өөрийгөө золиослсон жинхэнэ баатар хэмээн магтаж байв. Та бүхэн санаж байгаа бол ахан дүүдээ хөрөнгө оруулсан шүү дээ. Урд өмнө нь зөвхөн Tesla-г худалдан авдаг баян хүмүүс зориулагдсан байсан цахилгаан автомашиныг BYD арай өөр өнцгөр харуулсан буюу тансаг машин худалдан авах боломжгүй байсан хүмүүст зориулан чанартай бөгөөд заварлаг машиныг үйлдвэрлэж чадсан юм. Энэ компани гинтл ирээдүйн нэг хэсэг болсноо мэдэрч энэ мэдрэмж нь маш хүчтэй байж чадна хэмээн бодож. Магадгүй энэ шалтгаанаар Ван Чимфу өөрийн BYD машиныг хүлээлгэн өгөх ёсод олон удаа оролцдог байсан баха. Магадгүй энэ компани ирээдүй гэрэл гээтэй байгаа. Гэвч хамгийн сүүлийн байдлаар нэгэн эрсдэл гарч ирсэн нь Хятадын цахилгаан автомашинууд хоорондоо үзэлцэж хямд үнээр өршөлдсөн байна. Энэ нь автомашины дагалдах сэлбэг
YouTube тоног төхөөрөмж нийлүүлж буй компаниудад асар их дарамт ирж хятадын цахилгаан автомашинуудын ханган нийлүүлэгчтэй төлбөрийн буцаан олох байдал яг одоогийн байдлаар нэлээд эрсдэлтэй явж байгаа лээ. Автомашинууд борлуулагдаагүй загвараа борлуулахын тулд асар хямд үнээр нэг нэгнтэйгээ өрсөлдөж байгаа нь энэ салбар томоохон ганхал төлөвлөгөө үүсгэхэд нөлөөлж байгаа юм байна. Нөлөөлж байгаа бөгөөд энэ 2025 оны 6 дугаар сарын хамгийн сүүлийн байдлаар нэлээд ноцтой болж ирсэн талаар хөрөнгө оруулалтын сангууд ярилцаж байгаа лээ. Энэ дунд BYD компани ч гэсэн савлгаатай явж байгаа. Гэхдээ хэдүүлээ ирээдүйд юу болохыг харцгаая. Цаг агаар хаашаач эргэж магадгүй юм. Та YouTube сувгаа нэхээс эхлээд алгоритмыг зөв ашиглаж чанартай контент бүтээгээд ашиг орлоготой болтлоо хөгжүүлж бүхий л аргыг нийт ороод сурмаар байна уу? Тэгвэл анхаарлаа нааш хандуулаарай. Контентийг YouTuber болох нь зөвхөн олон танигдах эсвэл мөнгө олох бол биш ээ. Энэ бол таны дотоод сонирхол хүсэл санааг бодит амжилтанд хүргэх гайхамшигтай арга зам байна. Эдгээр юу агцсан бэхээр контентын найрлага форматыг өөрөө зохиож сурах, алгоритмын учрыг нэгэнгүй ойлгох, тулгарсан бэрхшээл бүтлгүүтлийг даван тулах сэтгэл зүйн ур чадвар, бүр цаашлаад гадаад хэл дээр контент бүтээх, хиймэл оюун ухааныг бүтээлчээр ашиглах зэрэг агуулгууд багтсан байгаа. Та өөртөө хөрөнгө оруулж YouTuber болох аяллаа яг одоо эхлүүлээрэ. Хүн болгоны дотор л контент бүтээх гэсэн нууцхан хүсэл байж л байдаг. Үүнийг хийж үзэж байж л мэднэ. Тэгэхээр одоо эхлэхгүй л хэзээ эхлэх юм бэ? Та сургалтаа Задлан цэгийн минь вебсайтаар орж хүлээн аваарай.